За та гурвстай очил эргээл гараач эргээд гараач гэсэн. Би тэгээд яг гарна гэсэн. Намаа яг гарч ирэх та жоохон удаашрын шүү дээ километрийг. Өөрийгөө татдгаа шүү дээ. Амарээс нь унаж чадахгүй чадахгүй гэж хэлсэн. Тийм гүрсэн. Би амар унаж чадахгүй гэсэн амар унаад байсан тийм. Бид хэд шинээр нэв өнөөдөр. Соолооч яа, би ста мордохтой мөө гэсэн. Ста айхтар мордсон шүү дээ. Мордож гараад байсан нэр. Мордоод бүр ста дондог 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 гэж тавираад байгаа нэр. Ста амар унаж. Мондог мордсон, мондог мордсон. Их мондог мордсон шүү бүр. Бүр арай тэгж мордсон гэж бодоагүй шүү. Айгуу сайн тий, тэр айгуу дээр нэг мондог гарсан шүү дээ. Мордоод мордоод. Хоп гэж гараад ирсэн. Тойрол мордоод өгчихсэн. Давгүй л мордчихсон. Суулаг бид нар нөгөө нэг юу багийнхантайгаа тэ бил нөгөө анх ярьжсэн байхгүй. За гэсэн үү. За ану болвол нөгөө чихэнмэн шивнэр дээр жишээлбэл морь зэр бүр амар сайн байдаг байхгүй. Тийм тэрэндээ дэгдэж улаан багтай. Супер тийм супер ундаг. Тэгээ манай ану чи ер нь хамтлагийнхаа бас ийш тийш жолооч бид нар нөгөө нэг жолоочгүй ингээд өөртөө явахдаа ануч аягүй сайн жолооч жолоо ярьж явдаг байхгүй. Нингуута за дөрүн одоо 2 Polaris 2 ATV байгаа юм чинь за бараг л манай соола бараг л яана найз нь унахгүй гэлээ ирэх байхдаа за бид дөрүүл унж таарах байхдаа гэсэн чинь анууга хаяад өгсөн байх тийм байна. Аюугай би чинь тэнд дондон болдог. Би танаахын гэхдээ бас та гурав гэдэгтээ бас иршүүчүү те рил те яалцчих гоо данди бит хоёр юу яаж явахгүй гурван банд хамтлаг юм ааш бүр үнэхээр рил те яалцчихгүй те уучлаарай тасалцлаа зөөрөө амар яриа тасчих юм аа өөрөө тасарчлаа үгүй чи яагаад таслаагүй би өөрөө тасарсан байхгүй сая чи студид хэрэг байхгүй бид нар өөртөө яриага монтажлаад байгаа юм шиг өөртөө монтажлаад яриасаа